Сайн байцгаана уу? Арай мэд төргий. Дөрөвд гомдгчдын эрхийг хамгаалах холбооны тэргүүн эдэг эрдэнэлэг мөн миний бие мөнх цэцэг та бүхнийхээ асуултанд хариулж хуулийн зөвлөгөө өгөх болно. За өнөөдөр манай төрлөг жоохон хоцорч эхэлж байна. Одоо тэгээд техникийн саатал боллоо. Тэгээд компьютерийн вирус доохоод одоо тэртээ тэрүүг илрүүг болцсон энэ үед бол иймэрхүү юм болсонд даваачлна үз. За тэгээд өнөөдөр нэвтрүүлгээрээ бол ер нь эрх зүйн харилцаанд байгаа доголдлуудын асуудлууд бол ер нь бол ярина гэж бодож байгаа. Гэхдээ бол энийг бол одоо яг хүмүүс асуултуудын дундуур би эрх зүйн харилцааны доголдлын асуудлуудыг биелэе гэж бодож байна. За ингээд 9602 дээр ирсэн асуултууд бус юм уу? Мөн 7018 58 дугаарлаа. Энэ асуултуудаас нэглэе. Асуугалаа. За, нэг хүн шийдвэр гүйцэтгэл 40 сая төгрөгийн өртөө байсан байна. Тэр өртөө хүний газрыг нь өөр хүн 45 сая төгрөгөөр авъя гэхэд одоо надад бэлэн 20 сая төгрөг байна гэжээ. Шийдвэр гүйцэтгэл зөвшөөрөөгүй ба нөгөө газрыг нь 20 сая төгрөгөөр зарчхаад үлдэгдэл төлбөр болох 25 саяыг авахар орон сууцыг нь битүүмжилсэн байна. Шийдвэр гүйцэтгэл ийм ажил хийсэн байна. Энэ талаар та За энэ бол шийдвэр гүйцэтгэл дээр байдаг логерийн ердийн нэг жишээ. Өөрөөр хэлбэл өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэгч нарын ард талд нэг шийдвэр гүйцэтгэгчний ард талд нэлээд хэдэн одоо үйл хөдлөхөрөнгийн ченжүүд дээрэс нь нөгөө зээл чөлөөлдөг улсууд энэ хамааралтай байж байдаг. Тэгээ энэ улсууд бол юу гэдэгтэй зэрэг жишээлх юм бол одоо нэг таны байр одоо барьцаалаа та байраа барьцаалаад одоо нэг 10 сая төгрөг ч юм уу 20 сая төгрөгийн зээл авчээ. Таны байр бол нэг 60 70 80 90 сая төгрөгийн үнэтэй. За ингээд та зээлээ төлж чадсангүй. Зээлээ төлж чадахгүй болохоор таны байрыг чинь битүүмлээд хураагаад дуудлага худлаанд оруулна. Танаас үн асууна. Та үнэ 100 сая ч гэж болно, 60 ч гэж болно, 200 сая ч гэж болно. Та таны хийсэн үнээр дуудлага худалдаанд оруулна. Анхны дуудлага худлаа 200 саяар орлоо. Таны байр бол нэг 70 сая л байр шүү дээ. Хин ч авсангүй. Хоёр дахь дуудлага худлаа явуулна. Ахаад хин ч авахгүй мэдээж судал өндөр үнэтэй учраас. Тэгээ хоёр дахь дуудлага худалдаанд ороод хин ч аваагүй учраас нөгөө 10 сая 20 сая төгрөгөнд нь нөгөө төлбөр авахч талд нь шилжүүлээд өгчдөг ийм гаж хултай байна. Ийм бизнесийг эрхэлдэг шийдвэр гүйцэтгэгч нар. За би нэг бүр тодорхой жишээг санаж байна. 2 жилийн өмнө нэг объект дуудлага худлаанд ордгийг. Тэгээд нөгөөд чинь зар гарч байгаа юм. Сонин дээр дуудлага худлааны зарын дагуу утсаж байгаа юм. Тэгэхэд өөдөөс нь юу гэж хариулж яасан гэж шүүхийн маргаантай байгаа л гэж хэлж байгаа. Шүүхийн маргаантай гэдэгтэй зэрэг нөгөө улсууд маань нөгөө зарын дагуу тэр дуудлага худалдаанд оролцдог. Тэгээд 200 сая төгрөгийн хөрөнгө одоо 30 40 сая дээр болоо дээд дээр бол нэг иймэрхүү юм явагдаад ирсэн. Тэгээд ер нь худалдагдах гэдэг тухайн асуудлууд биш сүүлдээ бол тэр дуудлага худалдаагаар худалдагдаад тэндээс нэг гайгүй юутай улсуудаас мөнгө авах гэсэн ойлголт байхгүй болсон учраас нөгөө шүүхийн шийдвэр гүйцэтгэгч нар хинтээ ярьд юм гэхээр банк ус санхүүгийн байгууллага болоод хадгаламжийн хоршооч гэдэг юм одоо юу ч гэдэг мөнгө зээлүүлдэг болсоод банкныхантай тэгээд найз нөхөд болцсон. Тэгээд тэднэр нь бол юу гэхээр за энийг дуудлагаар оруулъя гэдэг өндөрөөр үнэлүүлээд ингээд хин ч авахгүй байх боломжийг нүүдэлээ. Хоёр дахь дуудлага худалдаа зарлагдсан гот утсан дээр сууж байгаа улсууд маань хариуцлагатай шийдвэр гүйцэтгэх. Асуухад энэ шүүхийн маргаантай гэж хэлдэг. Очиход боломжгүй гэж хэлдэг. Ингээд дуудлаганд орох нэг ч хүн байхгүй байх үүргийг шийдвэр гүйцэтгэл хүлээдэг. Тэгээд дуудлага хуурамчаагаас дуудлага худалдаа явагдана. Тэгээд нөгөөдгийг санал болгох болоод ингээд шилжүүлдэг ийм бизнес цэцгэлцэн. Хэрвээ иймэрхүү байдалд одоо орж байгаа бол та бүхэн ямар нэгэн байдлаар одоо гомдол гаргаад ч юм шүүгд өгөөд одоо хугацааг авдаг. Мен 7 дугаар сарын 1-ээс хэрэгжиж магадгүй тэр шийдвэр гүйцэтгэгчийн тухай одоо шинэ хууль мөл бус юм дээр бол одоо тухайн одоо төлбөртэй тэгэхэд өөрөө зарж болохоор болж байгаа. Өөрөлдөх бол өөрөө зарж болохоор болно гэдэг чинь
нөгөө шийдвэр гүйцэтгэлчдийн хийж байгаа тэр асар олон хичнээн мянган үйл хөдлөлгөөрнгийг ингэж бизнес дэв. Энэ асуудлыг одоо зогсоох юм хэмжээнд ирж байгаа. Шийдвэр гүйцэтгэлийн албаныханд ловер хийдэггүй гэж эдгээр над дээр хурж ирээд надтай заргалдаж болно шүү дээ. Одоо шийдвэр гүйцэтгэлийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газартаа намд шүүхдэг чад тэд нэр хариу тайлбараа хэлж өгч чадахгүй. Ямар ч ажиллагаа хийгээгүй гэж бид хуулийн дагуу хийгдсэн гэж яриад явдаг. Тэгээ шүүхээс захирамж гарч байгаа юм. За энэ шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа хийхэд төлбөр төлөгчд мэдгдсэн, дуудсан, одоо үнэлсэн, одоо уулзсан, хураасан энэ баримтууд байна уу гэж 9 баримт шаардж байгаа юм. Шийдвэр гүйцэтгэх албаныхын үг жана гэж ийм 9 баримт аль нь ч байхгүй гэж хавц их нөгөө хувийн хэрэг дотор нь. Гэхдээ та нар чинь яаж гүйцэтгэл хийсэн гэсэн бид хуулийн дагуу гүйцэтгэл хийсэн гэж яриад сууж байвал яах вэ? Миний одоо навшигж хэлэхгүй одоо юу гэж би ойлгохгүй байна. Тэгээ одоо би шийдвэр гүйцэтгэлийн ерөнхий газрын дарга тэр генералыг нь одоо би яг энэ асуудлаар нь шүүхэд хуурамч баримт гаргаж өгсөн асуудлаар би цагдаад өгөх гэж бэлдсэн байж байгаа. Яг хуу эх 7 хоногоос баг өгч магадгүй яаж ч магадгүй. Нэг юм байна. За тэгвэл шүүхийн шийдвэр бас нэг холбоотой нэг асуулт байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэгч гүйцэтгэлийн ажиллагааг түтгэлзүүлсэн захирамж гарснаар гүйцэтгэл түтгэлдсэн байна. Тэгээд түтгэлзүүлсэн захирамж хүчингүй болоод 5 сар болоход Багнуур дүүргийн шийдвэр гүйцэтгэгч ажиллагаа хийхгүй түтгэлзүүлсэн байдалтай байгаад байгаа юм байна. Тэгэхээр үүнийг яах вэ? Ингээд байгаад дэш одоо болт юм болов уу? Энд хариуцлагын тогтолцоо байдгүй. Шийдвэр гүйцэтгэх байгууллагад ганцхан хариуцлагын тогтолцоо нэг 20% одоо цалингийн хасдаг барьдаг чиглэлүүний ийм юмнууд байдаг болохоос биш энэ бол тэртээ тэргүй дээрээс авах бол доотлоо бүгдээрээ ирж удаг лөвөрчтаар дүүрсэн газар. За дээр шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа өршөлгөмөл түтгэлжлийн тухай асуудал байдаг. Түтгэлжил яаж түтгэлсэн бэ гэж. Шүүхээс энийг түтгэлзүүлэх хэдхэн зохицуулт байдгийг шүүхээс. Тэр хэдэн зохицуулт нь байхгүй бол шүүгчийн захирамж өөрөө хууль бос. Түтгэлзүүлсэн захирамж нь өөрөө хууль бос. За тэгээд шүүгчийн захирамж түтгэлзүүлсэн шүүгчийн захирамж арилцсан бол шууд арилцсан өдрөөс нахуулаад гүйцэтгэлийн ажиллагаа үргэлжлээд явах хэрэгтэй. Тэр үргэлжлээгүй 5 сарын дотор учруулсан хохирлоо тэр төлбөр авагч нь шийдвэр гүйцэтгэх албанаас нэхэж авах үг нь эрхтэй. Гэтэ энийг бол шүүх шийднэ гэдэг нь өөрөө эргэлзээтэй бас нэг юм байна. За сая нэг уцтайгаар оцсон яасан. Тэгтээ тэр энэ юуны шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын энэ ловертой холбоотой асуудлууд хаагур яагаад өнөөдөр шийдэгдэх тал дээр одоо муу байдаг юм бэ гэж. Яагаад вэ гэдэгтээ тэр энд маань Монгол цөөхөн одоо шүүгчтэй газар Монгол. Нэг дүүрэг гэдэг бол бүр цөөхөн. Нэг 10 гаруй шүүгч байна уугүй юу? Нэг тийм байж байгаа. Тэгээд тэр Сүхбаатар дүүргийн шүүх гэдэг юм руу шийдвэр гүйцэтгэх албаны юмнууд явдаг. Сүхбаатар дүүргийн шүүхтэр байж байгаа нэг хэдхэн шүүгч нар байгаа. Тэд нар бол юуг бол шийдвэр гүйцэх бүх шүүгч нар шийдвэр гүйцэтгэхтэй холбоотой 10-20 нэргүүдийг шийддэг. Бүх шийдвэр гүйцэтгэгчийг таньдаг болсон. Одоо танилын юутай. Өөрөлдөх бол нөгөө юу байхгүй болсон. Одоо санамсаргүй сонголт гэж байхгүй болсон гэдэгтэй адилхан ерөөсөө яг тийм болсон. Нөгөө хэдийн шүүгч нарын нэг таньдаг болсон хэдэн шүүгч нарын хэн дээр нь очсон гэсэн тэд нэр шийдвэр гүйцэтгэх албыг хамгаалаад гардаг тийм байгууллага Сүхбаатар дүүргийн шүүх болцсон. За тэгээ Сүхбаатар дүүргийн шүүхтэр нөгөө хэргийг чинь одоо шийддэг шүүгчд нэг юм асуудал гардаг. Тэдний ах トゥ хамаатан цадантай холбоотой гүйцэтгэлтэй холбоотой асуудал гардаг. Шийдвэр гүйцэтгэлээр уцаар ярьдаг. Та шүүгч эрдэнэлэг байна. Манай нэг дүүгийн асуудал танаа дээр үжинийг айтайхан зохицуулаад ерөөсөө л тэр. Ингээл хариуд нь нөгөө шүүгч шийдвэр гүйцэтгэлийн талд үйлчилдэг. Монгол өнөөдөр тийм байна. Та ялангуяа Сүхбаатар дүүргийн шүүх шийдвэр гүйцэтгэлийн талд үйлчилдэг байгууллага болцсон. Тэгэд эндээс нэг юу үүсдэг юм бэ гэхээр хэдийн шүүгч нарыг хольж сальдаг тухайн асуудал Сүхбаатар дүүргийн шүүхтэр одоо шүүгч нарыг удаах юм бол шийдвэр гүйцэтгэлтэй ажил төрлийн хувийн хэлхээ харилцаатай болцдог. Хувийн харилцаатай болцдог. Тэр хувийн харилцаатай болж байгаа шүүгч нарыг байнга өөрчлөхгүй бол одоо шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой энэ ловерийн юмнууд бол илэрх боломжгүй болчиход цаг үе өөрөө ийм болчиход байна.
2 хүн гэрээ байгуулад 2007 оны машиныг 40 сая төгрөгөөр авахар болж урьдчилан 25 сая төгрөгийн төлөөд машин авсан юм байна. Гэтэл нөгөө машин 2005 оных бөгөөд засвартай машин байсан учраас үлдэгдэл 15 сая төгрөгийг нь өглгүйгээр машина буцааж ав гэхэд нөгөө тал шүүхэд нэхэмжил гаргаад 15 сая төгрөгөө нэгсэн байна. Тэгэхээр одоо яах вэ гэсэн. За энэ бол нэг юм бий. Ийм маргаан их явдаг. Их явдаг гэдэг маань өөрөөр хэлбэл бол машины он. Жишээлбэл Монголд 2 жил илүү өмнө зүүн дээр тараад бутарч шүү дээ тэр машин бол. Үн бол бүр 2 жил явахад бол үн бол нэг 5-10 саяар өөр өндөр үнэтэй машинууд ундгийг. Тэгээ ийм маргаанууд бол явж исэн. Би ийм маргаан 2-3 маргаанд орж байсан. Тэгээ нөгөөдөл нь одоо хуурамч интернет дээр хуурамч зарим арга дээр хийгээл бариад одоо ингээл худлаа авах гэрээ өндөр үнэтэй юмнууд хийгээл ингээл бодит байдлаас шал өөр материалууд гаргаад ирээлсэн. Нилээ удсан шүү. Тэгээ шийдэж байсан. Өөрөөр хэлбэл энд эвдэрхий гэдгийг мэдээд татгалзах эрх нь худлаа авахчд байдаг. Тэгэл одоо юу үрч нэг бол одоо бас сони юм үрч байна. Одоо бас яг адилхан нэг юм арган явдгийг. Нөгөө эвдэрхий машин худалдан идэхэд олдгоо байсан. Татгалзах санал гаргаад байдаг. Одоо иргэний хуулийн 204 205 дугаар зүйлд заасан байж байгаа. Татгалзах саналууд байдгийг. Татгалзах саналаа эхэлж гаргаад тэгээд дараад нь гэрээсээ татгалж болдог. Худалдаа авах ажиллагаатай холбоотой энэ гомдоо 6 сарын дотор гарах хэрэгтэй. Нөгөө тал нь алга болцсон. Алга болж нөгөө 6 сарын хугацааг өнгөрснөхийн дараа шүүхэд нэг хэмжээ гаргаад явдаг. Өөрөөр хэлбэл тэр доголдолтой холбоотой асуудлыг гомд гарах хугацаа 6 сар байж идэг. Дутуу мөнгө авах эрх нь бол 3 жил байдаг. Тэр чинь нөгөө хүн хөлж хугацааны энэ зөрчлөөс болоод ийм асуудлууд үүсдэг. Одоо жижигхэн бизнесийн асуудал үүсч ирж байгаа. Тэгвэл тэр чинь өөрийнхөө хулих машиныг хулих гэж өөрөлдөх бол оны худлагаасаа засаад 2004 оныхыг 2000 одоо 7-8 оных болгож хийгээд хүнд одоо зарчаад тэгээ манай хүн нөгөө эвдэрхий нөгөө машин. Тэгээ эвдэрхий машин өөр машины янз бүрийн сэлбэг мэлбэг хийгээд нэг төр зур асгаар болгож хийчих хүнд зарчаад тэгээ цухтагаад алга болчихдог. Ямар ухсанд алга болох вэ гэхээр тэр дор 6 сар алга болох хэрэгтэй. Олдохгүй байх хэрэгтэй. Тэгээ 6 сар өнгөрөнгүүт нь би өстой эндээ байсан тэндээ байсан. Ерөөсөө эднэр гомдлоо гаргаагүй гэж ирээл тэгэл нөгөө үлдэгдэл мөнгөө нэхэд явдаг. Хөртлөгөө мөнгө авц. Энэ бол байдгал бизнес. Машины ченжүүд хийдэг бизнес. Ийм учраас энийг заавал тэгж одоо нөгөө доголдлын 6 сар маар эднэргээд ах юм байхгүй. Гэрээнээс татгалзах эрх гэдэг 6 сараас одоо хэмжигддэггүй. Өөрөлдөл нөгөө барааны доголдлын доголдолтой холбоотой 6 сарын асуудал байдаг бол гэрээнээс татгалзах нь хэзээ ч хийж болдог. Хамгийн гол нь бол гэрээнээс татгалзах нөгөө хугацаа байдгийг. Одоо ямар хугацаа байдгийг мэхээр татгалзах саналыг нөгөө талдаа өгнө. Нөгөө тал хариу өгөхгүй бол сарын дотор шүүхтээ гаргаад өгч. Ерөөсөө л ингээл болоо. Саналаа төрүүлж хүрэх хэрэгтэй бичгийн хэлбэрээр тэгэл болоо. Тэгээ болно шүү дээ. Ягаад шүүх өөд шийдвүүлж болдгоо. Шүүхэд өгсөн байж байгаа бол сөрөг нэхэмжил гаргаж болно. Сөрөг нэхэмжил гаргахаасаа наам одоо татгалзах саналтайгаа бичгээр шуудангаар болж байгаа. Тэгэл тэр чинь таны одоо хуулийн шаардлага хангаад явж байгаа л тэр. Тийм л юм байна. За нэг хүн захиргааны зөрчил гаргажээ. Зөрчлийг шалгасан цагдаа 7 хоног баривчлуулах хүсэлт гаргахад шүүгч 14 хоног баривчлах шийтгэвэр гаргасан ба давж заалтснаар шийтгэвэр хүчингүй бол зөрчил гаргаагүйд тооцжээ. Энэ цагдаа шүүгч хоёрт хариуцлага тооцож болох уу? Ер нь тооцож болох боломжтой уг юмнууд байдаг. За яг энтэй адилхан асуудал бас над дээр тохиолдсон юм. За уучлаарай энэ үцэг авчих уу. За тэг. За та телевизээр холдороо телевизгээ дуу багсагч. Та телевизгээ дуу багсагч та. Өөрөө мэдсэнгүү. Өөрөө мэдээгүй шүү дээ.
За саяных шиг тохиолдол надад тохиолдсон гэдэг маань юу гэвэл нэлээд хэдэн жилийн өмнө миний нэг найз одоо босод одоо барилга барьж байгаа одоо мөнгөтэй компани манай найзыг дээрлэхэд баахан асуудал болгоод тэгээд хуурамч цагдаа нартай ярьж байгаад хуурамч янз бүрийн юм хийгээд тэгээд одоо шийдвэр оногдуулах гэсэн нэг юм сони юм л орж ирдэг. Манай бол хүнтэй зоддож нүдэлдэг хүн биш. Намын. За тэгээд нөгөөх маань одоо хуурамч баринд одоо юу байдгийг тэгэл эргүүлээд нөгөө цагдаа магдаа нартай нөгөө улс судчин дээр баар мартаа улс судчин цагдаа нартай найз байдаг юм байна. Барилга барьж байгаа компаниуд чинь тэгээд асуудалтай л байдаг юм байна. За ингээд яасан чинь ган зөрөг гэдэг нэг шүүгч ирсэн баян зүрх юм. Тэгээд сүүлд манай хүн одоо шүүхээс гарсан л да. Ган зөрөг гэдэг байсан шүүгч яг энэ дээр бас яг иймэрхүү юм гаргасан. Над бол баримтууд нь байсан. Орлогын тэр хүн ямар ч буруугүй гэдэгтэй холбоотой. Энийг цагдаа хүлээж авдаггүй. Яг гэвэл цагдаа нөгөө талд үйлчилж идэг. Тэгэд ийм асуудлууд гараад манай хүн нөгөө цагдаагийн санал болгосон хоногоос хамаагүй өндөр хоногоор нөгөө хүнийх нь захиалах байсан гэдгийг. Захиалгаар авчаад юм хийдэг байхгүй юу? Хашраах зорилгоор шүүхэд нэг хэмт гаргаж магадгүй гэмороо охирол. Одоо гэмороо охирол нэг гэж явж байгаад ийм асуудалд орчод байгаа шүү дээ. Янз бүрийн өөрийнхөө төрөнгийг чөлөөлж авах гэж явж байгаад. Тэгээ би нөгөөдгийг нь дав залдаад бүр цагаатгсан. Хэрэгсэхгүй болгоод. Тэгээд энэ одоо хүний захиалгаар хүнийг одоо цагтан хориулах арга хэмжээ одоо цагтан хориулахшаа баримтлах арга хэмжээ авах бол шийдвэр аваад идэг. Энэ ганц зөрг гэдэг нөхөртөө одоо би бас л тооцоо бодголж ястаа асуудал гэтэл тэр хүн маань шүүхээс гарцсан. Ерөнхийлөгчийн зарлигаар байхгүй болсон. Тэгээд тийм учраас одоо тэр хүнийг одоо илүүдтэй хэлээд яг уу тэгтээ тэр залуу хүн миний хэлж байгааг мэдж байгаа хэрэг ганц зөрг нэвтрүүлгийг үзэж байгаа бол ер нь үйл үүр гэж байдаг юм аа. Та шүүхээс одоо зүгээр байж байгаа хүнийг шүүхээс гаргаагүй лавтай. Та тэр нэг хүнд их олон хоногийн хэмжээгээр одоо хамаагүй тэр хилсээр хүнийг шийдвэр оногдуулж ясны л үйлээ. Иймэрхүү хийж ясны үйлээ тань дээр босно л гэж ойлгоо. Тийм л байна. За нэг өвчтөе бусдын асрамжинд байгаа хүнийг эмнэлэг твтүүлэх шаардлага гаргахад асрамжлагч зөвшөөрөхгүй шүүх хүлээж авахгүй байсаар өвчтөе хүн нас барсан байна. Хэрв шүүгч нэн даруй арга хэмжээ авсан бол талигач амьд байх байсан. Шүүгч энэ тохиолдолд хариуцлага хүлээх үү? Наад чинь манай нэг үйлчлүүлэгчийн огсон юу байна? Мэдээлэл байна. Энэ баян гол дүүрэг дээр болсон юм аа. За шүүгчийн нэрийг би энэ удаа хэлэхэ байлээ. За энэ түрүүний өмнө шүүгчийн нэрийг би яагаад хэлэхэ байлээ гэдэг тэгээд байхтай дээр одоо энэ дээр асуудал дээр би дав залцсан явж байгаа учраас би түр ухсан загсай. Гэхдээ би энэ шүүгчийг би одоо хаана нөхөө цагдаад өгөх, ёс зүйд өгөх, ёс зүйн асуудал би цагдаагийн асуудал. Болсон процессын асуудал юу гэдэгтээ тэр нэг настаа бие муу хүчнийг эмнэлэг твтүүлэхгүй тэрний өмнөөс одоо ярьж чадхаа байцсан, хөдөлж чадхаа байцсан хүний өмнөөс итгэмж хийгээл нэхэмлэг гаргаад шүүхээр яваад идэг. Би тэр нэхэмж итгэмжийг энэ бол асуудалтай байна. Энэ ер нь яахлаараа энэ ийм хүн одоо итгэмж хийх чадвартай юугүй юу бусдад өөрөө тэрийг ойлгож байгаа хэсэг нь өөрөө эргэлзээтэй байна. Одоо шинжээч тамил бол энэ хүнийг эмнэлэг твтүүлэх шаардлагатай байна гэсэн. Тэр эмнэлгийн одоо эмч нараар дүнэлт гаргуулъя гэсэн шүүгч хангадгүй барьдгүй шнэ юм болсон зүйлдээ би энийг одоо шинжээч тамил болохыг болдоггүй. Зөв бүр аргаа бараад зүйлдээ би гуйсан. За эмнэлэг твтүүлэх асуудал гаргаж болно шүү дээ. Ягаад болдгоо юм бэ? Тэгээд бүр эмнэлэг твтүүлэх гэсэн чинь зөвшөөрдөггүй. Тэгэхээр сөрөг нэхэл гаргасан. Сөрөг нэхэл гаргаад энэ настай хүнийг эмнэлэг твтүүлээд өгөөч гэдэг эмнэлэг твтүүлэх одоо шаардлагатай нэхэмжил гаргахад шүүгч юу гэсэн гэж эмнэлэг твтүүлэх шаардлагагүй гэж болсон. Энэ сөрөг нэхэмжил хүлээж авахгүй гэсэн. Ийм мангар шүүгч байсан. Би зүгээр мангар гэж хэлэхээс одоо хаашаа юм. За тэгээд нэг тэрний дараа бас нэг асуудал гарсан. Тэгээд би хэлсэн. Бүр шүүх хурлаар хэлж байгаа. Гэхдээ та нар ингэж эд хөрөн 9 шид юм гэж та нар
ээжигээ ядч эмнэлэг твтүүлээч гэж би гуйсан. Бүр гуйсан шүү дээ. Тэгсэн чи юу гэсэн хэвтүүлэхгүй гэж. Хэвтүүлэх цаг нь болоогүй гэж. За тэгвэл би хэвтүүлээч гэж гуйснаас одоо сарын дараа ч юм уу нөгөө нь асуусан. Би шүүгчд хэлсэн. За энэ гэр бүлийн хүчирхийл явагдаж байна. Эмнэлэг твтээгэд өөрөө гуйгаад хүсэж байгаа хүнийг яагаад эмнэлэг твтүүлж болдгоо юм бэ гэсэн чинь та энэ тамаарлахгүй гэж. Эмнэлэг хэвтүүлэхийг шаардах хэрэггүй гэж шүүх хэлж байгаа. Тэгээ энэ чи гэр бүлийн хүчирхийл энэ чи гэмт хэрэг гэдээ би шүүгчд хэлэхэд шүүгч юу ч сонсоогүй юм байж байгаа. Тэгээ дараад нь яасан гэж шүүгч энэ ер нь асуудалтай байна гэд нууцаар шүүх хурал хийж ивэл яах вэ? Ангой шиг юм болсон. Тэгэд эргүүлээд энэ маань одоо нөгөө хүн маань нас барсан. Гэхдээ энэ дээр одоо охин нь ганцхан юм надад хэлдэг. Би ээжийнхээ амийг шүүгчээс гуйж болох уу гэдэг. Нэхэж болох уу гэдэг. Би болно гэдгийг. Яг нарийн дээр бол тэр хүнийг би сарын өмнө шүүгч эмнэлэг твтүүлэх шаардлага хүлээж авахгүй гэж яхад. За яг тэр хамаагүй. Гэхдээ ядаж 7 хоногийн өмнө, 4 хоногийн өмнө, 3 хоногийн өмнө, 2 хоногийн өмнө эмнэлэг твтүүлсэн бол тэр хүн өнөөдөр амьд байх гэсэн. Энэ шүүгч ямар зөрчил гаргав? Гэмт хэрэг. Нөгөөдүүлч гэмт хэрэг. Одоо энэ цагдаа магдан шалгаад хариу хэлэх юм байна. Иймэрхүү л асуудал бий. Бэнэ. Сайн. Энэ одоо та ингээ яриад байна юм л гоо. За тэгж байна. Шүүх цагдаагийн бодлоготой бодлогоо бэлэр мэдээлэл ярьж байна. Энэ одоо тэг хизээний сайхан тэгчих болно ш та бодож байна. Хоёрдугаар энийг одоо хэр өөгшүүлээд байгаа юм. Тэр идэвх дэвшин юм юм дөрч юм уу? Юу тэгж бодоод байх шиг бодож байна. Яагаад ингэж энэ одоо ийм заваа юм нэг юм балиар амьд байгаад идэв юм. Энэ эсвэл нийгэм цаг үед байгаа юм байх ёстой юм уу? Энэ нийгэм капиталист нийгэм байгаад зүгээр энэ хөөргөө дээр хүмүүс өөгшгөөд байгаа юм уу? Тэр хүмүүстэй хизээ нэг үс үрээ идсэн дээр таадж байна. Энэ нэг юм бэ. Та бүхэн холчгор байна. Жогон зөрөгтэй дуугарцсоор. Энэ их хурл нь одоо өгшөл энэ их хурл бол тэртээ тэргөө мудакуудаар дүрцэх хурл. Тэгэхээр ингэж байна. Одоо ингээд хүн ингээд надад гомдлоо ярьдаг. Тэгээ би хэлдэг. За яг миний хажууд суугаад тэгвэл та нэвтрүүлэгт ор гэдэг. Үгүй би яагаад байна гэдэг. Үгүй тэгээ би яах юм бэ гэсэн. Та бол өөр хүчтэй гэж. Битгий тэмц. Энэ лоурчдын эсрэг яагаад тэмцэж болохгүй юм та нар? Бүгдээрээ аимхаа. Бүгдээрээ авилгалдаа идэгдсэн. Авилгалд өгөө сурцсан. Авилгагүйгээр юм бүтгүү гэдгийг ойлгоцсон. Тим ард түмэн болчлоо штэ. Яалаа дэлхий дээр ганцхан Монгол авилгалыг дэмжсэн болсон штэ. Бүр энэ дэмтэй бүр юу зүрж зүг үг байж штэ өнөөдөр. 20 нүшэ 51 гэсэн зүрж зүг гарцсан. 20 нүшэ 51 гэдэг чинь ямар зүрж зүг болсон бэ гэхээр нэг газар 20 мянга тараачч сонгуулаар. Яг тэр мөрөөр нь 50 мянга тараагаад гэсэн байна. Тэгээд хүмүүс нь үгэл 20 нүшэ 50 гэдэг. Тэм зүрж зүг хүртэл гарцсан явж штэ. Ичмээр юм манайхан. Жохон дугуйр сураач та нар. Аймхаа хулчгар тэгээд өөрийгөө хөдөлт нь манайхан. Байна. Байна. За хөө би өөрөө ч ингэж байн хардгаа. Тэгэхээр нэг юм ярих гэсэн юм. Тэгэхээр өнөөдөр яг нэмгүй хэсэг манай ард түмэнд хуулийн нийтлэг бас дутуу байна. Энийг төр засаг өөрсдөө тэртээ зөнгөө хийдгүү. Тамиг бичиж татаа гэж Монголын улсын айлч телевизэд гэж рекламч байдгүй. Зөвхөн өөрсдөө ярих шиг л боддог. Хогийн новснууд. Таних бол би таних ч нэг юм их гэдэг л та. Чамжаа. Яах гэдэг ингэж ингэх жоохон ч гэсэн хуулийн цоорхой ч гэдэг юм юу гэдэг энэ нэг ятсан хөдөөний гэж манайхан болохоор одоо хөдөөний гэдэг өсөд жоохон ч гэсэн юм яриад байгаа би өөрөө ч юм бол үнэндээ 100% дэмжиж байгаа. Тэгэд хараа ингэж болдгоо юм уу? Би энэ цаагаад телевиз ч юм уу ямар байдгийг. Гэхдээ бидний хараа нэг юм багш. Энэ цаад телевизийн захирал ч юм нэг юм гоё сэтгцэн
Тэгтээ нэг хүнийг авчираад хуулийн талаар юм ярьдаг ингэдэг тэгдэг байгаа бах. Тэгэхээр надад нэг юм байгаа байхгүй. Энийг жоохон цар хүрээтэй. Одоо өөрөө чи ярьсан жишээ нь юу гэх Facebook ч юм уу бид нэг хятадаас илүү нь юу гэхээр бид нэг Facebook дээр байгаа. Хүн байдаг. Бан. Тэгэхээр би их гэдэг өгшөө. Уучлаарай. Би өөрөө чи яриад байгаа нь 100% ойлгож байна. Гэхдээ би нэг юм л хүсэдэг. Юу хүсэдэг нэг гэхээр хараа нэг л юм хүсэдэг байхгүй. Юу гэхээр хараа энэ арай жоохон гоё цар хүрээтэй байвал тэгэхгүй хараа манайд нэг юм гэмт хэрэг гардаг шүү дээ. Чи өөрөө мэднэ. Цар хүрээтэй байхын тулд за би хэрэгч юм уу? Би шууд хариулъя. Хэрэг энэ үедээ хөндөө. За ингээ дараагийн хүмүүс цаг хугацаа хэрэгтэй. Та цар хүрээний тухай асуудал яриад байх шиг байна. Энэ дээр бол би арайгаагүй хямдхан байдгийн. Өөр тэр цар хүрээтэйгээ байгаа босод телевиз болох төр надаас хэдэн сая төгрөг нэгтгэе. Энэ бол баг. Гэхдээ бид нар бол гэрээтэй. Өөрөлдөө энэ хувийн нэвтрүүлэг байдаг. Би тэгээд тэр олон сая төгрөгийг би тэр цар хүрээтэй нэвтрүүлгээр нь хийх тэр олон сая төгрөгийг надад хэн төлөх юм? Сая энэ уцаар яриад байгаа та төлөх юм уу? Энд чинь мөнгөөр хийгддэг. Тийм учраас тэр цар хүрээтэй телевиз рүү чинь би орж чадахгүй орлоо гэхэд надад те асар их хэмжээний мөнгө нэгдэг учраас тийм боломж байдаг юм аа. Уучлаарай. За холбогдсон байна. Чи бороо ойлгосон байна. Би сая төгрөг мөрөг яриаггүй шүү. Гэхдээ олон сая төгрөг нэхэд шүү. Өөрөө чи ингээд нөгөө яцтайгаа ингээд хараад байна. Тэгвэл би нэг юм л ойлгох гэдэгхгүй юу? Би аль түмдээ хайртай. Таавал аль түмний юм хэлж байгаа. Хууль гэдэг тайлбарлах юм ярьж байгаа. Гэхдээ би зүгээр нэг хийх гэсэн. Энийг жоохон ингээд том хүрээтэй хийж болохгүй л гэдгийг би ямар ч боломж байхгүй. Надад 45 минутын долгоодж байгаа. Надад энэ ингэж байгаа. Минут болгон секунд болгон мөнгөтэй байдгийг. За. Энийг юм ойлгоо. Минут болгон секунд болгон өөрөө мөнгөтэй байдаг учраас мөнгө бол үнэтэй. Цаг хугацаа бол үнэтэй. Өөрөлдөө би болж игэл тэр хүмүүс надаас юм асуу би болж игэл тэр хүнд маш богино хугацаанд тэр хүнд хэрэг болохоор би зөвлөгөөх ийм л зорилготой явж байгаа шүү. За би ингээ асуултаа асууя. Шинжээч худал дүгнэлт гаргасан нь тогтоогдвол ямар арга хэмжээ авдаг вэ? Яг өнөөдрийн байдлаар ямар ч арга хэмжээ авахгүй байна да. Хуулийн дээр нь бол би эрэггүй хууль 254 дугаар зүйл гэж байгаа. Ялтай штэ шоронд орно. Тэгтэл эргүүлээд энийг хэрэгэлдэг нөгөө шүүхэн байхгүй. Ягаад гэвэл шүүгч нар тэд нартайгаа өөрсдөө холбоотой байдаг. Ягаад гэвэл янз бүрийн эрүүгийн босод юмнуудаар яадаг цөөхөн монголчуудын хоорондын нэг холбоосноос болоод болдог. За нэг нэлээд хэдэн жилийн 10 жилийн өмнө юм да. Нэг одоо шинжээч юм судлаад дүгнэлт гаргасан тухай асуудал ингээд бүх юмнуудаар нь хичнээн жил явлаа. Тэгээд яваад гаргаад тогтоогоод эрэг үүсгээд шүүхээр оруулсан чинь шүүх юу гэсэн гэж. Энэ бол одоо гэмт хэрэг биш ээ. Зөвхөн мэрэгжлийн алдаа байна гэж үү? Ийм солиотой юм хэлж байгаа шүүхийг би юу гэж хэлэх юм? Би ойх гутсан. Би тэр хүний тэр мэрэгжлийн алдаа тэр одоо илт хууль бус нэг шүүгчийн захиалгаар хийсэн байдгийг. Шүүгчийн захиалгаар хийсэн тэр шинжээчийг би эрүүгийн хэрэг үүсгүүлээд шүүх хурлаар оруулахад шүүх нь тэгж хамгаалж байна. Шүүгчийн гуйлтаар одоо тэгж хэлсэн. Одоо ингээд бас ахаад надад энэ худал дүгнэлт гаргасан шинжээч нар өчнөөнөөрөө байж байна. Өгдөг хэрэг үүсгдэг. Ерөөсөө хоорондоо холбоотой болсон тиймэрхүү одоо юмнууд байдаг. Би бүр инээдэмтэй нэг ганцхан жишээ дурдъя. За шүүх шинжилгээний үнцэд одоо ингээд хүүхдийн эцэг мэцэг тогтоох төр мундаг л байдгийг. Гэхдээ энэ бол миний хэрэг биш ээ, өөр хүний орж ирсэн хэрэг. Тэрэн дээр ихэр хүүхдэд эцэг тогтоосон чинь яасан гэж. Нэг хүүхдийг нь эцэг нөгөө хүүхдийг нь эцэг бишгээ гарцсан байдаг шүү дээ. Нөгөө ДНК-гаар шинжилгээ гаргаад ирсэн. Тийм учраас бол шийдвэрний юмд бол итгэх нэгсэн ойлголттой. Одоо ингээд хөнгөн гэмт хэрэг гээд одоо хэн нэгэн хүнтэй хэрэлдэнгүүтээ шууд очиод цагдаад гомдол гаргаад тэнгүүдээ шинжээш тавилуулаад тэгээд нэг 500 мянган төгрөг өгөөд сая төгрөг өгөөд хөнгөн гэмт зэрэг тогтоолгодог тийм жишг тогтцсон байж байна. Дурын шинжээчд мөнгө өгөхөд одоо хөнгөн зэргийн гэмтэл тогтоож өгч байна. Ямар ч гэмтэлгүй хүн дээр шүү дээ. Өнөөдөр тийм болцсон.
Тэгэд энэ бол Монгол бол үнэхээр асуудалтай болцсон. Шүүх шинжилгээний төвийн асуудалтай, прокурорын асуудалтай, цагдаа асуудалтай, шүүгчийн асуудалтай ийм болцсон. За дээд шүүх бол бүр хараа тэнцэж. Яагаад гэвэл урд нь бол улсын мөрдөн байцаах газрын тусгай субъект хэлц биш. Улсын ерөнхий прокурорын нэрд мөрдөн байцаах алба гэж байсан юм. Ингээд байж хахад бол шүүгч нар бас нэг айдтай одоо нэг тиймэрхүү газраас тэднэр бол шүүгч нарыг дуудаад асуучдаг нэг иймэрхүү байсан. Энийг татан болгосон. Яагаад татан болгосон? Энэ бол бас л нэг өөр зорилгоор хийгдсэн байдаг. Тэгээ одоо бол энэ шүүгч нартай холбоотой асуудлыг энэ цагдаа нар шүүгчийг хуульж өрснө үгүй гэдэг шийддэг болоод байгаа шиг. Шүүгч нарыг хуульж өрсөн гэдэг шийдэж мэдлэг нь хүрэх үү? Тэр цагдаагийн авчаар. Тэр прокурор мэдлэг нь хүрэх үү? Би өнөөдөр прокурорууд одоо ингээд яг төвшингийн хувьд, оюуныхын төвшингийн хувьд аваад үзэхэд шүүгч нар бол арай дээр тэрийг би олон юм дээр нотлох чадна. Прокурор бол шүүгч нарт яагаад ч хүрэхгүй. Яагаад ч хүрэхгүй. Ямар ч сайн прокурор. Прокурорт бол мөрдөн байцаагч хүрнэ гэсэн ойлголт байхгүй. Энэ чинь зэрэг зиндаа юм. Зэрэг зиндаа гэдгээсээ биш боловсролын мэдлэгийн төвшин бүх юмараа өөрөө тэгж явдаг. Тэгтээ тэр хүн одоо доотлын зиндаанд байж байгаа хүн тэр дээдлийн зиндааны хүний шалгаж чадах уу? Өнөөдөр Монголын гач хуулийн зохицуулалттай. Тэгтээ энийг зохицуулах ганцхан зохицуулалт байдгийг. Энэ үндсэн хуулийн 52 гэсэн заалт байдгийг. 50 дугаар зүйлийн 2 дугаар заалт. Тэгэхээр 52 гэдэг дээр юу байдаг юм бэ гэхээр тэр улсын дээд шүүх одоо илт хууль бол шийдвэр гаргуул өөрөө тэрийг одоо засах ёстой гэдэг. Тэгэхээр улсын дээд шүүх засах ёстой гэсэн бол улсын дээд шүүх гэдгийг хэн хариуцдаг юм гэхээр одоо улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч хариуцна. Ерөнхий шүүгчд энийгээ засгаж бичээд ерөнхий шүүгч засахгүй гингүүт нь энэ дээр юу гэдгээр нөгөө 52-ыг зөрчлөө гэдэг үндслээр одоо үндсэн хуулийн цэцэд өгч бол өөр зохицуулт бол одоохондоо алга. Тэнд нэг асуулт. За. Хорх ангийн албан хаагч зөрчил гаргаагүй хоригдлыг зодоод хүнд гэмтээжээ. Прокурор энэ хэргийг нүүн дарагдуулж өнгөрөөсөн байна. Нөгөө зодуулсан этгээд шоронгоос суллагдсан төдийгүй эмчилгээнд 7 сая төгрөг зарцуулжээ. Тэрээр хохирлоо яаж нэхэх вэ гэсэн. За энд бол юу гэдэг тэр хохирлыг хариуцах ёстой субъект гэж гарна. Энэ бол хорх анги. Өөрөлдвөл энд одоо хорх ангиудын хийдэг нэг тийм юмнууд байдаг. Одоо нэгнийхэд л нийтэн зовж явах ёстой гэдэг. Нэгэн зөрчил гарах юм бол бусдыг шийтгдэг. Яг энэ шийтгэлтэй холбоотой байх гэж бодож байна. Эсвэл одоо юу ч үдгийг. Агтаа зэрэг энэ дээр юу гэдэг зэрэг хүнд гэмтсэн гэж байна. Хүнд гэмтсэн бол одоо энэ чинь 96-тай асуудал байж байгаа. Тэгтээ зэрэг чинь энэ чинь хүнд одоо тэр гэмтээсэн тэр хүмүүс бүгдээрээ л эрүүг хариулах хүлээгээд одоо өчнөө юм үүсэх ёстой. Ягаад үүсдэггүй юм? Ягаад гэвэл тэр нөгөө хяналт тавьдаг прокурор нь нийслэлийн прокурорт байдаг. Тэгэхээр тэр нийслэлийн прокурор өөрийнхөө ажлыг одоо доош нь чихүүлэхгүй барихгүй одоо хорх анги нь өөрийнхөө ажлыг амжилтыг одоо нураалахгүй хаалахгүй одоо ийм асуудал үүсээд нөгөө хүнийг ч одоо гойж төвдөг юм яадаг юм болоод өнгөрдөг. Энэ бол олон удаа тохиолдсон тохиолдол шүү. Хүний нүд цоголж байсан, хөл гар хугалж байсан өчнөн юм би. Яг одоо юунд гарч исэн. Одоо тэр юунууд одоо хоёгоод гэдэг юм. Хоёгоод ч одоо хүн жадалтай. Одоо дэх үед нь жадалдаг байсан гэж хэлдэг юм. Дээр үед гэдэг тэр ч одоо 40 оны үед одоо тийм зүрх гарцсан байж байдаг. Энийг мо санитар эрим үү? Хоёг гэдэг. Тэр ягаад эрим үү хоёг гэдэг чинь 40 хэд оны үед өвөр Монголоос өвөрлөгч нар одоо ороод ирсэн. Ажил төрөл байхгүй. Тэгтэл эргүүлээд нөгөө хүмүүс маань нөгөө хоёг хийнэ гэдгээс одоо залхдаг ч юм уу ичдэг, бэргдэг нэг живүүцдэг байсан. Тэгээд өвөр монголчуудыг авчиад тэнд хоёгийн ажил тавьсан. Ягаад тэд нар бол хэнийг ч одоо ах トゥ хамаатан цадан ард байхгүй шүү дээ.
Тэнгүүд нөгөөдөл чинь нэлээд харгас. Одоо хинийч гуйлтанд орохгүй. Тэгэл ерөөсөө ингээл хориглуудыг чаддаг, барьдаг. Одоо тэгэхээр яг тэдний удам 40 хэдэн оны үеийн тэр хоёгуудын удам одоо энэ 20 ангуудын 3-1-ийг эзэлж байгаа болоо 4-1-ийг эзэлж байгаа болоо. Нөгөө 40 донд орж ирсэн харгас өвөр монголчуудын. Өөрөөр хэлбэл Монголд орж ирсэн тэдний буруу гэдэг аахгүй. Тэгтээ манайхан тийм хүмүүсээр хоёгаа хийлгсэн одоо ингээд ийм асуудал байдаг. Нөгөө нэг кино минутаар гардаг ч та бас нөгөө мэрэгэн харавдаг барьдаг үүтэй нэг өвөр Монголд холбоотой нэг кино байдаг. Яг тэрэн том нөгөө монгол хийсэн кино шиг тиймэрхүү юмнууд байдаг. Хэнийг ч хайрлахаа мэдгүй тэр улсуудаар хоёг хийлгсэн байдаг. Нэгэнд хэнийг ч хайрлахыг мэдгүй хүнээр хоёг хийлгсэн тэр хоёгийн өөрөлдөх тэд нар чинь амар тайван амьдралтай бэлэн тэр хориглууд чи бүгдээрээ загснаар нь болцсон баг тэр чи өөрөө хаан шиг амьдраад ингээд сурцсан тэрний хүүхдэн тийм тэр хүүхдийн тийм одоо 3-4 үеэрээ байж байна. Тэгээ өнөөдөр би нэг бас л нэг янз бүрийн одоо манайх хэдэн үеэрээ одоо юуны шийдвэргүүлэхийн газрын одоо ийм тийм одоо тэдэн үеэрээ манайх ингэсэн юмнууд явж лээ. Тэнгүүт би боддгийн. За нөгөө өвөр монголчуудын үр удам ингээд явж байгаа юм даа л гэж би бодсон. Би одоо шилхэн бол энэ тэр өвөр Монгол удам тэр өвөр Монгол удам гэж би хэлээгүй. Гэхдээ энэ бол 40-од оны эсвэл 50-од оны үед гарч байсан үйл явдал. За тэгээд тэрний дараа одоо ингээд сүүлд би одоо хорхийн дарга байсан нэг ганц нэг хүнч мэднэ одоо төг гэдэг төлөөлөх шижсэн хүнийч мэднэ. Тэгээд тэр хүмүүстэй ингээд одоо ингээд уулзаад ярьж байхад их сонин штэ. Жонгол хүнтэй ярьж байхад ингэж хараал. Жохон байж хаад ингэж хараал. Хин намайг араас ирээд зодчгол хин намайг яах вэ? Хохин штэ. Хүнийг яргалж яасан, тамалж яасан хүн бол тэр хүнээс өсгөн зэг авдаг л байхгүй сайрчууд. Хизээ нэг таарлах. Битгий хүнийг яргал. Одоо ялангуяа хорхийнхан. Битгий хүнийг яргал, битгий хүнийг тамал. Хуулиараа л явуултай. Ягаад болохгүй гэж. Журмаараа явахгүй. Ягаад болохгүй гэж. Тэгэд хорхийн дарга нар юу гэдэг тэр тэгэл чанет кайлыг одоо хилдэг нэг хортой байсан. Тэрийг хориглуудаар ачуулаад мөнгийг ингээд тоолоод авах сууж яхих хүртэл байдгийн шүү. Хориглуудаар ачуулаад мөнгийг ингээд тоолоод авах сууж яхих хүртэл байдгийн шүү. За одоо ингээ манай өнөөдрийн нэвтрүүлгийн цаг дуусах болж байна. Өөрөлдөө бол одоо мэдгүй одоо бид нэр ч одоо 5 минут нэмээд олгоцсон явж байна. Тэгээ одоо нэг хүнийг байвал аваад тэгээд нэвтрүүлгээ өндөрлөх үү. Одоо нэг үзэгчийг аваад тэгээд нэвтрүүлгээ өндөрлөе даа. Техникийн шатлаас болоод бид нэр чинь 5 минут 10 минут туурыг хоцорсон уу тий? Тий. Тэгэл шууд цаашаа хугацаа гэж байгаа юм болов. За гэсэн хүн аавь. Тэгээ энийг иймэрхүү юмнууд миний хэлж байгаа юм бол үнэн. Бүр би аимшигтаа бас үннүүдийг хэлье. Хорхийн талаар. 90 хэд онд хорих байгууллага мөнгө болцсон. Ажил байхгүй. Үйлчлэн боллоо. Үйлчлэн болоод энэ 90 хэдэн оны үйлчлэн ард түмнээс нуусан шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар. Тэнд юу болсон бэ гэхээр оройн тоо боллоо. Маргааш өглөө боллоо. Нэг нь байхгүй, хоёр нь байхгүй. Нас орсон байдаг. Тэгээ нөгөөдөлөө чинь ингээд оршуулгаад нэрийг нь яадаг юм гэхээр пенсийн шилэн нэрийг нэгээд хамт оршуулдаг. Тэгээд нөгөө жижигхэн нөх хугацсан тэр хөлдөө газар чинь нөх хугаж чадахгүй. Тэгээ хөл нь ингээд илүү гараад ангууд нь хөлийг нь хуглаад нуглаад тэгээд оршуулж ирсэн байдаг. Тэр бөөсөн типийн асуудлууд байж байгаа. Бөөсөн типийн асуудлуудыг ард түмнээс нуус. 2 удаагийн бөөсөн тип гэдэг шаард болсон. Тэгээд тэр 90 оны үйлчлэгээр хичнээн хоригдол өлсөж өгөх гэдэг асуудлыг ард түмэнд хэлээгүй. Одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга нь ард түмэнд хизээ нэг цагт одоо хэлэх байлгүй гэж боддог. Хэдэн 100 хүн өлсөж өгсөн. Аймаар юм болсон. Энийг хүмүүс мэддэггүй. Шилхэн бол чи бол анх удаага сонсч байна тийм үү? Анх удаа сонсч. Тэгвэл урт биетэй хүний хөлийг нь хуглаад нуглаад жижигхэн нүхэнд оршуулж яасан гэж та бүхэн намайг худлаа ярьж байна гэж бодож байгаа баг. Хэрэв худлаа ярьж байгаа гэж бодож байгаа бол тэр 90 донд одоо шоронд байсан гэдэг үү 90 донд хоёг байсан ч гэдэг юм уу.
90 онд прокуророос хүмүүсээс энийг асууж болно. Яг гэвэл Монгол тийм аимшиг байдалд орсон байсан. Тэгэд хүн одоо хоригдол болчих юм бол хүн биш болсон юм шиг харсдаг. Тэр хүн эрхээ асуусан болохоос тэр бол хүн хэвээрэл байна. Хүний ийм байдлаар болж. За бөөсөн типийн асуудал гэдэг бөөсөн тип бол бүр аймаар юм шүү дээ. Бөөс гэдэг чинь хүний хувцсны нугдаас дээр байдаг бол нөгөө бөөсөн типийн бөөс гэдэг чинь хүний арсандар үрждэг. Өөрөлдөх нь нөгөө генийн өөрчлөлтөнд орсон бөөснүүд байдаг. Тэгэд ингээд арс нь одоо ингээд нэг байх арсыг ингээд ингэнгүүт арсанд орсон ингээд бужигнаад бөөс гарч ирдэг. Ийм юм Монголд байсан. Энэ хаана байсан? Бас л шоронд байсан. Тэгээд шоронгийн дарга нар хориглуудаар юм бариулдаг. Тэгээд хориглол өглөө ямар ч хариуцлага байхгүй. Ямар ч үн хөлсгүй ажилтдаг тэр хориглууд. Энэ юм байгаа штэ. Одоо тэр гүнтэд 3 давхар байшин байж одоо насаараа төрийн ажил хийгээд амар үнэтэй хэдэн тэрбум үнэтэй 2 том харш 3 давхар том байшинтаа одоо хичнээн гай ба том хашаатай нямд орж гэж хүн байдаг штэ. Тэр нямд орж гэдэг хүн тэр одоо эндээ нэг мөнгөтэй хүн байдаг штэ. Тэр хүн одоо тэр гүнтэд тэр хориглуудаар тэр байшинг барьсан. Үнгүй барьсан. Тэр хүн бусдын хүч хөдөлмөрийг үнгүүгээр суулжаад хийн. Тэгээд тэнд хүн нас барцсан. Тэр нас барсан хүний хариуцлага хэн хүлээх ёстой. Тэр бариулж ирсэн объектын эзэн хүлээдэг юм. Өөрөөр хэлэх юм бол тэнд үйлдвэрлэлийн осол болсон үйлдвэрлэлийн осол гэдэг маань эрүүгийн хуулийн 183 дугаар зүйл заалт гэж байдаг. 183 дугаар зүйл заалтан дээр тэр объектын эзэн хариуцлага хүлээх ёстой. Нямд орж эрүүгийн гэмтэрэгтэн болох ёстой. 183-аар. Байхгүй шүү дээ. Яг гоо би одоо гэвч хэдийгээр би ингэж нямд орж муулдаг боловч одоо би нөгөө талаараа би нямд орж бас зарим талаар магтана. Ер нь бол гайгүй. Одоо бусдыг бодох юм бол хууль талдаа бол арай л дүнгүүрийг ярьдаг. Сая дээр хуулийн 9 шидийн юм дээр ярьж байгааг сонсоход бол би бас л дүнгүүр. Гэхдээ би хүнийг одоо нэг хүнийг магтвал тэр чигээр би магтаад байх биш. Муулууд би тэр чигээр муулаад байх биш. Миний найз хууль төрчөөд асуудал болоо хүнийг хохироод би найзыг нэг тэгж өрөвдөд байх юм байхгүй. Гэхдээ би эсрэг яваад байхгүй ч гэлээсэн бас л нэг асуудал бий. Миний хүндэлдэг хүн янз бүрийн асуудал болсон бол би шүмжлэл явна. Шүүхэд би хэнийг ч өгч чадна. Өнөөдөр Монголын том гэсэн баг бүх компаниуд бид шүүхт өгч үзсэн, ялж үзсэн. Тэр том компаниуд бол харин нэг л юм харагдсан. Маш нарийн таацсан улсууд байдаг гэдгийг л харсан. Ийм л юм байна. За одоо ингээд өнөөдрийнхээ нэвтрүүлгийг яасан. За холбогдсон байна та. Энэ нэг оролцогч. За тэгээ. Алло. Холбогдсон байна. Алло. Сайн байна уу та? Холбогдсон байна. Би нэг санал хэлэх гэсэн юм уу? За. Энэ хойхонгуудад улсуудаар хүчээр ажил хийлгэж гин гэж ярьж байна. Тэгээд хүнийг засуу хүмүүжүүлэх арга хэмжээ авдаг юм болов уу? Одоо чи би шашны арга барилыг хэрэгжүүлж болдгоо юм бол гэж бодож байна. Одоо шашны арга барил хэрэглээл тэр нөгөө янз бүрийн нөгөө йоги моги 9 шидийн бясалгал эдгээр хийлгээл л шүү дээ. Тэгээд тэгж л байгаа шүү дээ. Бүр хүнд болохгүй хэрэгтэнгүүдийг одоо бүр ингээ мацаг бариулаад олооноор. Мэдгүй тэр хүний эрхийн асуудал бол хүний эрх тустай байдгийг. Тэр шашин бол тустай, шашин төр хоёр бол тустай юм шүү. Төрийг шашиндаа хотгож болохгүй. Тэр их арга барилыг хэрэглүүл яасан. Би засуу хүмүүжүүлэх гэдэг чи ойлгодог шүү дээ. Засуу хүмүүжүүлэх биш хүнийг залхаах байгууллага гэдэг. Харин засуу хүмүүжүүлэх байгууллага гэсэн нэрийн оронд залхаах газар гэж нэрлэх ёстой юм. Өөрөлдвөл гэмт тэрнийг залхаах газар гэсэн нэр өгөх ёстой. Залхдаг болохоос би нэг л юм анзаардаг. Залхдаг болохоос хүмүүждэггүй. За. За одоо ингээ өнөөдрийнхээ нэвтрүүлгийг өндөрлөе доо. Эх 7 хоногийн 1 өдөр үе даваа гарагт. Орой 20 цагаас эргээд болжээ. Эргээд болц 20 цагаас. Баярлалаа.